За. Биш ээ. Их хэлсэн байсан. Аа нэг тийш хуучин байдаг. Аа, би энэ та энийг надад үлдээж байгаа муруу бичлэг хийхгүй юм уу? Аав авч явна шүү дээ. Нөгөө энд өнөөдөр гоё бичлэг хийхгүй. Зээл мэлийн гоё бичлэг. Шинэ зээлийг танилцуул. Өөрийгөө харуулж болно нахаа. Яаж эргүүлэх юм уу? Дээр л шүү дээ. Аа, тийм ээ. За. Аа, энэ гоё юм байна тий. За, эргэцэн үү? Аха, эргэцэн. Үгүй би хувцас авахгүй. Аа, аль фейк чи Зөөхөө ба гэдэг юм л ш тий. Зөөхөө ба. Би харин таныг аль дээр Зөөхөө ба гэд харч өөр Зөөхөө ба гэдэг өөр application, аль гэдэг өөр application, тэгээд WeChat гэдэг өөр application байдаг юм байна гэж бодсон ш. Мөнгө шилжүүлдэг. Зөөхөө ба найз хятадаар Зөөхөө ба. Аа. Алиф мэдэхгүй шүү дээ. Хятадууд цаашаа яваад ийшээ гарч юм байна. За. аваарай гэж. Энэ аав жижигхэн хөөрхөн зүгээр бичлэгийг айгу гоё хийж. Аха. Тэгээд дээрэс нь аймар гоё юм байна те. Өмнө нь авсан нөгөөдөхөөс ч илүү гоё юм ш те. Таны аймар олон камернууд аваад ирсэн шүү дээ. Энэ дээрээ зүүдэг камер ч аваад ирсэн. Өөрөө бас нэг барьдаг камер аваад ирсэн шүү дээ. Тэр камернуудаас энэ илүү хамгийн гоё юм байна. Энэ нь яад яв? А, энэ ингээ эргүүлээд шүү дээ. Хөдөлгөөн өөрөө. Аа. Тэгснээс өөр юм. А, дээшээ доош алхаж. Тийм байна. Энэ дээр дарлаа тэнгүүд өөрөө шууд центр болно шүү дээ. Хоёр дар. А, тэнгүүд яг. Аа, яг чигээрээ. Тийм үү. За. Эрэгтэй хүмүүс байгаа, эрэгтэй. Шооход. Эдэрөө. Аймар. Энэ эрэгтэй юм уу? Пүү аав, энэчнээс та харагдаж байна аав. Хөө яав. Энэчнээс та харагдаж байна. За. Аав, энэчнээс та харагдаж байна. Хаанаас? Одоо энэчнээс ингэ штэ. Тэнгүүд ингээд эргээд. Аа, тэгээ штэ. Та ингээд нүгээс харагдчихсан. Ингээд эргүүлэнгүүтээ өөрөө Энд явж байсан байна уу? Зээлдэн. Явчлаа. Хөнгөн байгаа л над чинь нахаа. Аха, хөнгөн юм. Тэг ингээд Гараа өртөөр байгаа. Ингээд суулгаа бичлэг хийчихээс болох юм шүү дээ ширээн дээрээ. Ширээн дээрээ тавиар өчөж болно. Хүмүүс энэгээр л ингээд бичлэг хийгээ яваад байдаг шүү дээ..